одоо ингээл ээжтэйгээ би ч одоо олон жил хамт байна. Тэгээд би бүр хамтдаа өтлөхийс гэдэг чулуун хугаан нөгөө ээжтэйгээ хамт өтлөх сайхан гэдэг дууйддаг та тий. Ээжийн тухай дуудуулах юм уу? Тэгж мэс гэсэн үгтэй бас ингэ жоохон. Ээжигээ хайрлаад яана ээж минь гэдэг юм явчих үүтэй тийм ээ. Хэдэн жил ч гэсэн хамт ирүүл сарвал байгаасаа гэж их боддгийн. Тэгээд заавал ээжигээ нэг тэгж баярлуулах юмсан. Ээж минь юу хүсч вэ? Яг эргээд ээжигээ хүүхдэд хайрлаж байгаа юм шиг тийм хайр бас хүндэрдэм билээ шүү дээ. Би одоо ээжигээ залуу байхдаа тэгж ирээсээ хайрладгүй байсан, мэддгүй байсан. Одоо тэгсэн чинь жоохон амьдралын ухаан суугаад ирж байгаа юм уу? Эцэг эхийг одоо амьд сэрвэн байгаа дээр бүр илүү их хайрлах юмсан гэж боддоо шүү дээ. Дундаа ингэж байхдаа л ер нь над биднэрт мэдгэчихсэн юм. Ари юу чин тоглодын мандлын тоглодын мен чин бас утсан хөгжмөд их том. Шанс тоглодын. Тэгэл аяндан дуудуулан дуулан дандаа нэгдүгээр арилал багалалт мэдээл авч яадаг. Тийм их айх төр говшиг хөвгтэйсэн. Хөвгт төр бас нэг тийм хөвгт байдсан шүү дээ. Хөвгт байхасаа л ирээс уралгийн хүн болохыг айгүйх үсэж мөрөддөг байсан юм. Тэгээд нөгөө 10 дугаар ингээ онц томтой төгсөөд нөгөө урлаг пианер бүлгэм гэдгээр айгүйх явдаг байсан учраас тэргүүний сурагч алтан медальтай. Тэгээд тэргүүний сурагч алтан медальтай хөөхт нөгөө төөх пианер удирдахчин ангийг урилгаар өгдөг юм байл л дээ. Тэгээд надад уг нь урилга ирсэн. Тэгээд би төөх пианер удирдахчин ангид би ингээд орохгүй ээ. Би урилгын хүн болноо гэж тэр сургуулийн буцаагаад тэгээд Улаанбаатар хотод ирж би бүр драма ангид би шалгалт өгчсэн байхгүй юу. Эгч нарын хаал хувцсыг л өмсдөг байсан юм чи аавс. Тэгэл дээр үс чин одоо гэрте байсан шүү дээ. Ийм байшинд байсангүй. Айлч чин төмөр уртаа. Нөгөө төмөр урны уртаал чин бид нар чин көшг татчихдаг. Көшгний хойдлоор орол за эгч нараа суудаг. Та нар сууж байгаарай би концерт тоглоно. Тэгээд тэрин чи аавс үгийн дагаал суудаг. За чи концерт тоглоно. Тэгэл көшгний хойдлоор орол сууж агаал. За өөрөө зарлал. Тэгэл гарч ирэл өөрөө дуулаад ээжийн тухай дуудуулдаг байсан юм. Ээжэг ээж дуулаад энэм басгаж байна. Гэгэл нэг тийм дуу байдим. Тэгэн дуулаад. Тэгэл нэгэд л наа их сайн байна. Миний дүү их сайн байна гэж алгаараа алгаан тасгаал улам кэгж агаад. Тэгэл нэг эгчийн нэг томдсон цамц байсан байхгүй. Тэргэн үсчихсэн. Улам кэгч чин тэгж л таарна штэ. Тэгээ дараа маань ингэж шалгалт өгчөөд тэнцээгүү ихний жилээ. Тэгэнгүүтээ нутагтаа очиж нэг жил би пианерын удирдагчаар зүүн гол сумд нэг жил ажилласан юм. Аймгийнхаа зүүн гол сумд. Тэгээд тэнд ажиллаад дараа жил нь би дулаачийн ангид шалгалт өгөөд тэгээд уртын дууны ангид орчихсон. Төмнэг чуулгад одоо 20 жил гуцал дуучин хийж байна. Тэгээд соёлын тэргүүн авсан. Тэгээд төрийн дээдүүд нь болох хөдөлмөрийн ууяны улаан түгэнүүд нь одоогоор ингрэмлээсэн ээж нь их баярлж яддаг дотроо охиндээ нэх баярлж би охинаараа их бахархдаг. Магадгүй ертөнцлэр хүмүүсийн төрлөх хэлнийхэн үгсийн сангаас хамгийн эрхэм хүндэн нь чухамхүү энэ үг байж болох юм. Яагаад хүн бүхэн ижидээ ийм их хайртай байх юм болов? Магадгүй ээжээс минь өөр биднийг тэгтлээ тэсгэр хатуужилтай хайрлаг хүлээж, нэг насныхаа амьдралыг зориулан өөрийгөө үнэнчээр хилэн дуусгадаг хүн. Энэ орчлонд үгүй учраас л тэр. Энэ ертөнцид өөрийгөө илэх тэр чинь. Өнг өнгийн солонго шиг өөр өөрийн асар уудам түүхтэй. Ээжи минь. Манай ээж чинь мянцсан гэдэг нэртэй байхгүй юу? Мянтас гэд ихнийх нь бол одоо тасрахгүй ээж маань тэгж байгаа юм да тасрахгүй утас бах бат бихийг бэлэгдэж одоо надад мянтсан гэж нэр өгсөн гэж тэгж байгаа. Айлын одоо эцэг ихээсээ одоо хоёула айлын одоо ихний ганц өхөн.
багш мэргэжилтэй багшийн сургууль төгссөн. Хоёр дахь нь одоо одоо Бинба гэж хуулийн сургууль төгссөн, гадаадад хуулийн сургууль төгссөн юм. Хуульзэн ухааны доктор профессор. 80-аад онд бол Цэцэн гэж шүндэж байсан. Улсын прокурорт орлогч прокурорч гэж ясна их дээгүр ажил хийж ясангүй. Одоо энэ ажиллаж байна их сургуульд хуулийн багшаар. Өвөө маань болвол хуульч прокурор хүн байсан. 50 жил хуулийн ажил хийсэн. Тэгээд нэртэй хүнтэй ч хүн байсан. Аваагүй удам мэдэл байхгүй. Удаа байсан ба жоо ятэр авал суужих хэвээр байсан. Их сайхан ануухан зарчимч шудрагуу тийм хүн байсан. Их наргансаг. Тэгээд ганц хүн нь бол угаасаа хуульч прокурор болсон. Ээж охиноо бол бас тэр нийгэмд гэхэд бас охиноо бас боловсралтай болгоод багш болгоод хүмүүжүүлээд өсгөшсөн. Тийм манай бол одоо ажил хийж ясна учраас өмийг сайн ойлгоно л та. Ялангуяа охиноо одоо энэ ямар хүмүүжэлд ямар авьяастай ямар мэрэгжэлтэй болох уу гэж л их бодд юм шиг байсан байлээ. Тэгэл одоо энэ багш болсон чинь дээр байхаа гэж надад аав хэлсэн шүү. Манай ээж бол яах вдэ? Баг боловсралтай л да. Гэхдээ гэрийн ажлыг бол хинээс ч үлээ сайхан гин. Их цэвэрчин юм ба. Ажилсаг. А миний хэдэн хөөгтөдийг одоо хэн болгосон юм бол манай миний ээж л да. Ээжтэй би одоо өргөлж баярлж явдаг. Ээжийн буянгаар би энэ 10-аад хөөгтөдийг хэн болгосон. Тэгээд ээж минь нөгөө ихэс хоёулаа байгаа дүү нь Улаанбаатар хотод амьдарч ээж хөтө орон нутгаар багшилж үлдсэн учраас ганцаарддаг байсан байх гэж би бас боддгийн. Тэгээд ерөөсөй айлын хүмүүстээс олон байх тусмаа сайхан би олон хүмүүст гаргантаа л гээл хөөрхий бас тэгж бодсон юм шиг байна. Дээр чинь ухан хөгтөө хүнийг чинь бас нэг шуулах янзтай байсан шүү дээ. Нэг олон хөгтөө, их олон ногтууд галт яар гоё багш нэг олон ногтаа гэдэг гэлд үсэд байх нь байсан юм. Тэгээд эдгээр чинь яг уу бүгдээрээ мэргэжилтэй мэдлэгтэй болоод бас охин хөөтөд чинь бас гэртээ бас сайхан ханьудаа гуулаад ирнэ гэдэг чинь бас л миний хөөтөд байхгүй юу? Тийм сайхан ханьтай учирцгаас нь эдгэр. Тэгээд одоо олон хөөт 10-аад хөөт гаргасан. Тэгээд одоо сэрүүн нь бол одоо 9 сайхан охин одоо сайхан инг тунх явж байна. Би одоо 78 хүртсэн шттэ. Одоо 80 дөгч юм. Манай бэмэжэр бол чинь дээрээс тавтах юм удаа дунд дундтахлагт эгчнэрээс бол одоо ерөөс 90 шудрагуун байна манай энэ охин байгаа юм л да. Тэгээ дараа нь хоёр охин байд юм нэг амархуу нэг нь одоо саяд өөрчлөж яадаг охин аа нэг нь бол тэр германд даадаг охин энэ гурав л яах нь амархуу юмнаа тэр өндлөх гэлчихдэг нэг тийм хөөхт байдаг штэ. За бусдууд нь бол яах вэ төвийг сагсан нэг даруухан хүнийг бол зодсноос чимхэд авсан дээр гэдэг шиг үг хэллээ гэхэд бол хамаагүй үгээр итгэхгүйгээр ээж дуугаа ороодаг байхгүй юу. Дуугаа ороогаал ганц хоёрхан үг хэлэхдээ бид нар зүгээр ээж дуугаа ороогаал бол бид нар чив чимэг болно. За ээж уурсан байх шүү. Би бол ирээс нэгч хөх зодж үзаг. Сайхан үгээр л хэлдэг. Би бол тэр их тайвнд ааваа дураас нь. Манай ээж бол их хурдан төргөн Чиэн хүүхдээ тэгхгүй яасан юм энэ чинь ингэч хэлээ. Хичээлээ давтахгүй байна тийгээ тэр хүүхдээгаа явуучлаа. Гэгаал надад ирэл хоолд. Тэгтэр манай хүүхдээ тэгдэггүй. Гэхдээ яах вэ чаас найзрахал ганц нэг герт л урд юм шиг байлаа найзынхаа герт. Тэгтэл одоо гэрээс гарч хэлээ. Гертэл байдах гэж боддог тэр сангун чинь. А тэгтэл яг миний амьдрал дээр байж байгаа байдал бол бас өөр шттэ. Аавыгаа дуурайтсан ч юм уу та. Тийм шиг байгаа юм. Тийм бас ингээд үзэл бодлоо хамаагүй шууд илэрхийлчихдэг. Ингээд сайн муу энэ тэр юм хүн боллоо гэхэд бол шууд л илэрхийлнэ. А тэгтэл ээжийн тэр авах чанар бол одоо нийгэмд бол маш хэрэгтэй чанар байгаа юм. Дуугу ерөнхий харцаараа бид нарыг айлгадаг гэдэг юм уу дуугаа тий. Сайсан оо миний охин чи гөрөөд рүү. За хувцас тайлаад тийшээ дээшээ. Сайн сайн. Оо том тайсах надад энэ бишлэгт ороод ээж юм том зав өгөөд байна. Аа нэ. Тэгээд оо. Гой байна яста сайхан байна. Миний охин тэгээд ажилла сайн хийгээд төрч рүү ээжийнхаа сайхан агта цагаан уу амттай байна уу?
хамттай байлгүй яах вэ? Нөгөөдөө сайн сайхантай нэж. Оо, тайван сайхан. Манайд өсчөөч юм бас нэг шаргалцсан сайхан ся таньдаг. Нөгөө манай ээж болохоор ястай салахын аргагүй гой цаашаандаг. Ээжийнхээ цагийг амтрахч өөдөг байсан ша. Та нар ч гэсэн орол ээжийн цаг булаад л над цай тавьсангөө цагийг намсыгийг бол тэгж хулаасалддаг байсан штэ. Ер нь манай ээжийн цай ер нь миний цай хоёрын ялгаа нь ямар байна? Мэдээж таны цай сайхан байлгүй яах вэ? Гэхдээ бүх ээжийн цай бол бүр илүү гоё дэр нөгөө галдар чансан цай болох илүү сайхан амттай байдаг юм тийм ээж. Ээжийн галдар чансан цай илүү байдаг. Хараар чанаад тэгээд нөгөө гүрэлдээд тэгээд цайгаан хар цайгаан гээгээ буцуулгаад яраас нь сүүгээн гээгээ тусгаан гээгээд тэг чанд штэ. Тэгээд одоо өвсийн шаргал цай гэдэг ер нь алдартал шүү. Ээж яах вэ? Инээд гүрдэх юм уу? Хот хорооны нөгөө нэг юу гэж байдаг гэсэн шүү дээ нөгөө тэргүүний цэвэрч айл цэвэрч гудамж цэвэрч сургууль анги танхим гэдэг дандаа шалгаруулдаг. Тэгээ манай суманд бас тэгж нөхөн байгуулдаг гэсэн тийм ээж. Тэгээ манай ах чинь гээд эсүүлээ гээд манай хамгийн томогч нөгөө эмээ өвөгийнд амьдардаг. Бусдуул нь бүгд манай гэртээ өөрийнхөө гэртээ амьдардаг. Тэгээ бүгдээрээ ингээд 8 чумдаар ингээд давхарлаа тавьчихсан бид нэр. Тэгээд тэнд бүгдээрээ нэрхтээ хамгийн доотлих нь манай хамгийн дээрээс ойждох ихчих, тэгээл цингэл ихчих, тэгээл минийх гэл ингээл яг ингээд дээшлэх тусмаа чамдаанд багсаал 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 ингээд айгаа өөрхөө. Тэгээд бүгд тэр багаасаа тэр чамдаантай хувцаа хийн. Бүгд өөр өөрийн гэсэн ортоо. Нугалдаг өөрхөө орнууд гаднаас орой болохоор бүгдээрээ өөр өөрсдөө орой авчруулт тэгэл бүгд орнуудаа ингээд дэлгэц тавьчаал тэгээл унтдаг. Өөрсдийнхээ үхрийг чилээ гэсэн саагаад тэрнийхээ нөгөө үхрийнхээ баасаар бид нар нөгөө хашааныхаа нөгөө завсрыг ингээд салхи оруулахгүй гэж Наадаг нэг усанд барилгын ажлыг бас хийж сурсан байгаа хөөх. Үхрийн бас хашаа ороогоо цэвэрлэн үхрийн бас арчин бидний түлэн үрс бас хийн. Ажил хийх хуваар гаргана. Өнөөдөр цомбо талхны гурал зурж талх хайрна. За тэгээд ус аавна. Үхэр туу одоо туулыг хашаанаас нь гаргана. Басын цэвэрлэнч гэдэг юм ингээд яа бүгдийг ингээд хуваартай ингээд хийчихсэн. Тэгээд тэрэг нөгөө сумын захиргааны нөгөө соёл хариуцсан хүмүүс ингэж бүгдээр ингээд явж айл айл өдр ингээд явж шалгадаг. Ариун цэвэрч байдлыг бүгдээс бол нийгмийн нөгөө монголчуудын бас нэг хөгжлийг бас тэгжл шахаж соёл руу жоохон төхөөжилсэн юм шиг хэлэлдэ. Тэгэхээр яг тэр нийгэмд бид төр өссөн учраас яг тийм зарчимтай байгаад багасаа суур хүмүүжил маань аюу одоогийн бидний амьдарч байгаа амьдралд аюух нөлөөсөн. Цөөн тус тустай гараал гэрвэл болол ингээл бид улсад бол ингээл бивэн даагаал амьдралан бодол ингээл цөөн гараа явчихдаг. Тэгэл ганцэр хоцрохтой чинь бас л их үйлд юм ажиш хөөхтөдөө. Тэгэхээр яг хөө эн чинь би их зөгөттгөл дээ энэ дан байлач гэсэн гэлээгээд хөөхтөд мөн эрэгч тоорол эднэр чинь зөвэр. Ахсан бит санаа заавал эрэгтэй. Заримтай ээж айгаад унтчих чаддгүй жоохгүй. Манай нөгөө дүүгийн хөөхд ээжтэй хамт амьдэрдэг байхгүй юу? Зээд үүтэй маань хамт амьдэрдэг. Тэгэхээр дүү маань оюутан хүн чинь мэдээж заримдаа хичээл ном нэг тэрийг аль ажил гарна. Тэгэхээр оройд айгаад хөгжмөө чанга тавьчаад зургтныхаа дууг нэлээд чанга тавьчаад унтдагч байгаа юм. Агаад нэг олуулаа нэг багасаал энэ хүн чинь хүнтэй суугаад хөөрхий хар багтаал ойлтол. Тэгээд удаа дасчих юм. Одоо л дасчих гэж байна тийм ээж. Манай ээж бол 90 их хүн цагнд гэмдөө. Биднийг бол нэг загнаад идэг байсан юм. Манай аав харин өстой овоо чанхан байсан шүү дээ. Тэгээ биднийг биш тэг ингээд байсан нэг охтууд болохоор хамаагүй зодож модож болохгүй. Тэгээд ийм нарийнхан ийм саваа ингээд бургаас гэдэм да манайхан чинь Тэгээ бургаас ингээд бүр ингээд хальсын наваад бүр ингээд янзын гоё мөлчид л ингээд цэвэрлчихнэ. Тэрийг ингээд унныхаа цаатлаар ингээд хийчихдэг байхгүй тэгээд. Хуваарьт ажиллаа хийгээгүй нөхдөдэйг шууд ингээд цаашаа харуулж аваад. Бөгсөн дээр ингээд яг бөгсний махан дээр нүгш шап гэтлээв шүү дээ. Тэгээл нөгөө тийш би юма хийгээгүй тохиолдолд 2-3 удаа угулж исэн байгаа. Аваад тэгээд хугалаа хийч. Тэгээл за чи ёстой энийг хэв угулсан гэлээ. Эхлээд ёстой мэдхгүй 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 л гээл ингээд олон хүн чинь ингээд шүүсээр адил чинь аргагүй би тунаад ирнэстэй. Тэгэл аяндаа мэдгдэв тэгэл баригдав. Тэгэл аяндаа мэдээлдэг өөрсдөө ирсэн шүү дээ. Тэгэл яалтш ахвалдаг. Тэгж ахвалдаг гэсэн юм. Тэгээ манай ээжийн ээж нь манай нахц ээж гэсэн үг шүү дээ. Нахц ээж маань айгүй их чамбаг юм байсан. Тэгэл нөгөө өхрийн баас маань хашаа хорооны юм ингээд цэвэрлэхгүй болохоор чинь ингээд би жоохон байсан юм чи. Барьж аваад нэг өхрийн бас ингээ цэвэрлэхгүй чихэд миний амраа аваашаа хийчихсэн. Тэгэл нөгөө аа тэгээд бүгэл нөгөө тэгээд цэвэрлээл тэгэл өсөд хэсэгтэй хачин ном юм байна. Хачин гэдэг юм.
хаяа нэг ээжинд ихлээр мантерийн тоглоддог байхгүй. Тэг манай охин мохин бас ингээд эмээгээс заалаа сурцсан одоо. Хөөхөө. Тэг багчуул нь авах гэхээр ээж энийг өөхгүй хайлаад өөхгүй. Тасчихгүй. Ганцаараа байгаад уйдсан үедээ та тоглож байгаа ээж хөөхөн тоглолоо. Ганцаар байх үед нэг л тоглолоо гэж хэлдэг байх. Яа, хүүхдүүдийн дасгалын нэг юм байдаг. Өнгөдөнд ингэж явах нэг хөвч нэ. Коер гэж дуулаад гимнастик хийдэг. Тийм байсан. Тэр ястал санаад орж. Нэгөө би ч багада дуулдаг бас нэгөө ээжээ гэдэг хоёул нэг болох ээжээ. Мундаг цоглог шиг ээж. Нэвтрүүлгийн ивент этгээч Халгай брэнд. Нэвтрүүлгийн ивент этгээч Mild Cosmetics. Би их азта. Миний хань бол их сайхан хүн байсан. Их ажилсаг, нимбан, ханьдаа бол одоо халамжтай. Күхтөттэй бол их халамжтай, күхтөттэй бол их сайхан сургадаг. Тэр дундангийн багш байсан учраас багш би Гэмбелагийн багш байсан шүү дээ. Ховдангийн Эрдэнбэрний гүн шүү дээ. Надтай ярил болоо тэгэл анх эхэлж тес суманд 5 жил ажиллаад аймгийн төвд 2-3 жил ажиллаад тэгэл 68 оноос 90 оны хооронд Усын өмнө суманд ирж ажиллацгаасан байхгүй юу. Тэгээ сайхан хамт олонны дотор бид нэр ажилсан сайнч нартай багш гэж би төр өнлөгдчихсэн. Дээр үеийн хөөгтөч нь 91 хүн ажилтай тестэ. Ах жишээсээ айдаг, күндэлдэг. Одоо багшаа хараад тэндээс багш хөрөл ирж яг чинь урдаас явж байгаа л тэр багшаасаа айгаал нөгөө талаар л явдаг жишээтэй л байсан шүү дээ. Одоо болохоор чинь тийм байх гэж тийч аавс. Дээ одоо урчны хөөгтөдийг би мөн хэлж байгаа юм биш. Залуучуудын мэдлэг чадвар ихтсэн дээр үеийг бодоход. 90 оноос хойш эднэр чинь чөлөөтэй күн бүхэн чөлөөтэй ярина. Күн бүхэн чөлөөтэй байна гэдгээр айс уулжил эднэр нэг жаахан бүрөө замд орчиход байгаа. Зарим нь бол сайхан залуучууд байна. Сайхан хөөгтүүд байна. Европын орнууд буюу гадаадын хоронд бол намаа гэрээсэ гомбуул гэдэг багхгүй юу? Гомбуу гэдэг чинь манай аавын гомбдоржиг манай аавынх нь бүгдэрэг гомо гомо гэдэг багхгүй. Тэгэхээр би тэр гомбуу гэдэг тэр нэрээр би одоо гомбдорж бямба чаргал гэж дуудаж байгаа юм л да. Эхлээ заавал аавын нэрийг хэлчихэж дараа намайг дуудтаг. Тэгэхээр би аавынхаа нэрийг бас дуудуулж явж байгаа маань бас аавыгаа ч гэсэн бас тодорхой хэмжээгээр ард түмэн таниулж өөрийгөө ч гэсэн бас ээжтэй бас ингэж харуулж явна гэдэг бол хамгийн том бахархал. Ээж минь одоо надаар бас бахархаасаа гэж би бас хүсдгий.
Манай хаан чин одоо 50 гараал өвчнэр бол 54 таа дан өд болсон штэ. Тэгэд би чи нэг олон эн чи хөөхтэй оцрал. Тэгэл 92 нэг жилд нэг хэцүү байсан. Хэцүү. Одоо хэцүү хөөхтэй. Хүнээ санаа сэтгэл өгдөй байли. Манай хүн чи 89 онд өд болсон. 90 он арчил энэ хувьсгал гарсан штэ. Тэг чи бас нэг хэцүү цаг ирсэн штэ. Нэг гөрөл удахаа артан дураал. Тэр олон хөөхтэй би чи хамгийн томд сургууль өрчгсөн юм байна уу? Тэг хамгийн том. Баг нь нэгдүгээр ангидсан юм байна. Би яг тэр үед чи нөгөө аавыг бурхан болгоод чи яг дөнгөж 10 дугаар ангид төгсөөд 1 жил болцсон. Би соёл урлагийн сургуульд яг ордог жил байхгүй юу? Яг сайхан цэл залуу насан дээр 9 хүүхдтэй айгуу тийм хэцүү амьдралтай байсан байгаа байхгүй юу? Тэгээ тэр нийгэм нь айгүй хэцүү байсан. Яг тэр хэцүү нийгэмд одоо хүүхдүүдээ өсгөж бүгдийг боловсралтай болгох тэр замыг одоо ганцаараа хийнэ гэдэг бол айгүй хэцүү. Хоёр буурал маань байсан. Тэдрийн дэмээр тэгээд өөрөө айгүй тийм хаттай хүн тултал одоо биднийг одоо өсгөж хүмүүжүүлсэн. Нэг 10 кг гөрлөгдөг. Түүгээр нөм тэг боо моо хийх юм байхгүй. Нэр бантан сантан хийсэн болол тэгэл эднэрээ хуураал тэгэл өдөр өнгөрөөд байгаад ер нь ганцхан биш тэр бүх улсууд тийм байсан шүү дээ. Яг үн тийм. Тий. Тэгэд яах вэ? Тэгэд арчлын тэр хувьсгал гараал малыг малчддагал ер нь тэл алуу хаагч улсууд чинь алуу хааж байгаа улсууд чинь малтай байсан ч нэгдэлд өгчдөг байсан шүү дээ. Аа. Тий. Тий. Тэгэл одоо тэр баян хоосны ялгуур гараал ирсэн шүү дээ. Одоо баяа хосны ялгуур гараад ямар одоо мөнгөтэй л одоо ажил дурддаг нүүртэй талтай л ажил дурддаг тийм л болж шít. Одоо тэр дээр үйд бол ерөөсө чадалтай тийм одоо тарих толгоогаа сайн зөв ажилуулдаг тийм хүн бол ажилд л ордог. Ерөөсө тийм юм уцаратай энэ ядуу амьдралтай гэдгийг ялгадаг. Тийм байсан. Та яг хэдэн жил багшилсан бэ? Би одоо 30 жил багшилж. 90 онд би тэтгэвртэй гарсан юм. Тэгтээ би яг уулын 55 нас гэж байсан шүү дээ. Тэгээ нөгөө засгийн газрын нөгөө 22 дугаар тогтоол гэж байсан юм. Түүгээр би наснаа 40 настайдаа гарсан. Нөгөө эрт гарсан. Тэгээ нөгөө манай хүнчнүүд болчихар чинь урхны орон дээр чихар чинь одоо би ажиллаач яах вэ? Ганц багийнгийн багшийн цалин гарч яах вэ? Манай ээж одоо тэгэл бид намайг эс та газар дулах байгаар гарын анзанд хөлийн дөрөнд хүүхдүүд юм гөрөсөн миний дөөчсөн ер нь эмэгтэй хүн ганцаараа амьдралыг авч явах гэдэг бол амар туйдтгийм юм шиг санагдсан. Яг тэр хэцүү үед чинь би ч н ойдныхаа амралтаар очсон нөгөө картны талах малах энэ тэрийг алаавал ингээл гэж байгаа юм. Тэгтэл би одоо ингээл хэрвээ аав минь байсан бол өөрөө моциклоо унаад бид нэрийг аваал ингээд юм л тэрийг зохицуулаа шүү дээ. Тэгтэл ээж минь тэрэн дээр бас үнэхээр тойдож байгаа байхгүй. Тэгэл очиход би найз нөхдтэйгээ уулзаал. Алуу манайх одоо тийм байна юм байна. Алуу нэг талах малах өгөөч энэ тэрийгэл нөгөө талахны үйлдвэрээс очиход нэг танд хүнээсээ гуйгаал шуудаа талах аваал хүний моцикл дээр дүүрэл нөгөөтг аваал харьж байгаа байхгүй. Тэгэл ээж минь өө хүүхдүүд минь сайхан тус тараад өстэй мо цомбо минь ирээд өстэй энэ сайхан байна шүү гэл тэгж байгаа байхгүй. Тэгэл юу яд гэжтэй наацхан цагаан сараар усын баяр наадам минь тэрийг ингээ чинь аа байхад болвол тэгэл хонь гаргаал хоймор суугаал зургтаар бүх гараал тийм ээ тэгэл аав ингээл хүмүүстэй ингээл бүх яриал энэ тэрэ болоод ингээл сууждаг тэр орн айл гэргийн одоо ганц сүлд хямар н аав ээж хоёр байж ижил байдаг тэгтэл нэг нь байхгүй болохоор ээж минь байгаа л энэ тийм ээ тэгтээ яг хүний амьдрал бас хань цааш өргөжлөн л дээ эрүүл нэг сарвал байгаанууд нь цаашаа өргөжлөө л явна тэгтэл тэр аавын оронтой бол яалтчгүй эцгүрэл айгүй хүнд хэцүү байдаг тэгэхээр ер нь хүмүүс бол ерөөсөө би биенэ хамгийн их хайрлаж хүндэлж одоо байх хэстэй байл гэж би боддгийн тэгээд ер нь тэгэл эрүүл инг тунх гэрүүлэрээ илүү бүтэн байна гэдэг бол хамгийн том жаргал. Манай аав чи Ховд аймгийн Эрдэн бүрэн сумын хүн шүү дээ. Өвөлд хүн. Ээж минь Усын тэс сум, хоёр нутгаас соёлоо багш, мэрэгжлийн буйнаар хоёлоо хоёр талаас одоо заяага хол уцгасан тийм хүмүүс.
Тэсийн хин чин одоо ихэл гэдгээ тэр ихэл гэдэг тэр. Нөө дууруулдгаа зөвөр өрийн үндэсний аяыг оруулдаг. Тийм ихэл өөрсдөг хийд. За ингээд энэ дөрвөн бод хадаад энд нь бол аль тийм нэмкэн арьс ийгээд наач тийм ээ. Тэгээ арьсаар хийгээд энэ хатгатай зэрэг татхтай зэрэг хөөрч нэх гоё царга их сайхан дуутай болдог байхгүй. Модар хийх юм бол бүтэ дуугараад байдаг. Тийм учиртай. Тэр айлд гүн орж ирнэ шүү дээ. Тэгтэр нь цай чана цайгаа өгнө. Тэгчээ тэр гэри нэмэгтэй тэр хуура юу эхлээ авчираад галынхаа уртал суугаа сандал тавиад тэгэд энэ эхлээ татдаг байхгүй. Тэр хүнд л одоо зориулж татж байгаа мэн л дээ гэж би боддээ. Тэгээ тэр биелгээгээ жишээлээ ялхиндгийг татдیں۔ Тэр чин бол тэр байдын одоо биелгээний аюу ахгүй ялхиндг гэж. Гэрийн эцэгтэй болгоо одоо ийм хөгжмийн боловсралтай байсан юм шиг. Тийм хөгжмийн боловсралтай. Удын ирээс энэ тэс сумынхан чинь бол ихэлгөө аль байхгүй. Та бидэнд нэг сайхан тоглож өгөөч те. Ихэлгөө хөгжим одоо чи би нэм гар моон жидэд ирээс наадах ихэлгөө хөгжим жаа чи ихэлгөө хөгжим байна аваа дэр. Тэгэд энэ хоёр хөгжмийг энэ урлагийн өнөөчрөл надад авчирч өгсөн байхгүй. Та ирнэ хөгжмөнд эсрэхөө байсан одоо та яг өөртхөө гаргаж хаяа нэг. Энэ хөгжмөнд анхаарал их нутг ус бодож байгаа. Аа тий. Их таа авширна. За дуурууд өстэй ажиа. Аа за. Морин өрчин болохоор нэг урлагийн юм шүү дээ. Нэг дуумоо оруулдаг. Эм болохоор зүгээр энгийн нөгөө тэр үеийн нутг нутгийн аялгыг оруулдаг, биелгээ оруулдаг юм байхгүй юу? Яах вэ? Сурсын сураар ажилдгаад сурсын юм тэгээ заавал нэг дарагддаг юм ба. Энийг чинь өргөлж байрныг юм ш. Одоо 80 хүрсэн заав. Та чинь тэгээд нэг нот юу н хэр сайн. Нот мэдхгүй шүү дээ. Сонсгол. Энэ одоо бас аваа удаж байгаа юм шүү тий. Аа нэ мандлын хөгжим бол над бас удаж гинэ. Эмэгтэй шидийн баяраар над миний өхөн над бэлэг болгож өгсөн юм. Бим жаргалд юу н авдаг юм гэдэг юм аврал тий. Багаангийн багш нар юу н таны үед одоо бүгд бас нэг юм хөгжмийн юм болсралтай бүгд хөгжим даа. Тэр үеийн одоо багш нар чинь бол мандлын тоглох гэх юм баг хуур шүү. Бүгдээрээ нэг тоглоно. Э мандлын бол мандлын одоо тоглож сурсан хүн бол ирээс утсан хөгжмийг саадгаа тоглоно. Тэгээд сумын уран сайхан ч байлаа. Сумын аврах хөгжим ч болж излээ дээр үед. Бас шанс хөгжмээр тэгэл 100 төгрөг баярын бичгтэй шангнуулж ясны ихэл баяртай л байлаа. Зүг хөгжмөр ер нь та хэд орчим хөгжмөр тоглолт юм бэ? Би нэг 3 4 үеиг л тоглолт. Ямар ямар хөгжим? Йоо чи шанс. Тэгээд хэвгүү тэгээд наадах. Аа. Дөрвөн орчим. Бас амуу хураараас таник тоглолт. Амуу хураар бас тоглолт. Би бас талуурын авьяас та. Гэхдээ бас тийм нэг юунд хэмжээнд хөрөх гэл дээ. Нэг сайхан гоё нэг мандлинаар нэг дурсамж сэргээдл нэг хөгжимдэй. За за өөр ямар байдлаа хөнгөн төрлөктөн гэдэг чинь би бас тоглож үзэж байгаа юм аа. Дээр энэ одоо хүмэн төрлөктөн гэдэгээр энийг анх надаа миний аав анх зааж өгсөн. Тэгээл сонсголоор байна гэж чинь тэгээл сураа явчихсан байхгүй. Манай аав чинь бас хөгжмийн мэдвэтгөөнтэй бас их хөөрхөн дуулчдаг 90 авьяас тэг юм байсан. Одоо кэлгар хөдлөх нь үрчгчээ. Тэгээд одоо энэ хурумуруу чинь бэдэрсэн одоо хинэг маа нэгтсэн болохоор энэ ойрхон уцтай уучраас давхар дар гэдэг болохгүй.
сургалт игээд ээ одоо ямар үг өргөлж тоглож байгаа биш хаяа нэг л үйтсэн үедэн нэг тийм байсан шүү гэд дурсаал тэгэл төвлөд штэ ээж маань хамгийн сүлд тэр нөгөө багшийн алдар одонгоор ээж маань жилийн өмнө шагнагдсан л да тэгээд өндөр настай болсон хойно тэтгэр суусан ч хэлээ гэсэн тэр одон олон жил ажилласныхаа үр дүнг хүртэж одоо тэр сайхан одон авахд бид нар хамгийн ихээр баярлсан. Тэг ээж маань бол одоо ямар ч асан хэдэн жилдээ л бол өөртөө аюу тийм бахархалтай сайхан байх байх гэж бодож байгаа. Одонгоо зөвхөн аюу дуртай шээ. Бол усрлын тэргүүн авс юм. Бас нэг удан байд юм ба бас хоёр удан байд. Тэгвэл зөвгөө их уул юм яриалгад явах уу гэн. Яах вэ? Усд хөдөлмөр хийснэ. Яагаар одоо би бол усрлын тэргүүн авсан багшийн гавьяа гэдэг удан авсан. Тэгэл 60 жилийн уу медаль авсан. Тэг мэдээлэл байна. Би даруухан уучраас гарахгүй байгаам зөвхөн соёлын тэргүүн аа гаргаж байгаа. Нэвтрүүлгийн ивент этгээч Алгай брэнд. Үүдээ үргэлж сайн сайхны хүсэх ээж минь үсийн минь халгаа шампунаар угаадаг байлаа. Анхны болцоонд яарч таалагдсан охиндоо тэмүүлэн очих үртээ би халгаа шампунаараа үсээ угааж гоёдаг байсан. Түүнтэйгээ гэр бүл болж хөөрхөн хүүтэй болсон. Тэр үед ч манай гэр бүл халгайтайгаа байлаа. Хөрхөн хүү минь ч том болж 10 нас хүрсэн. Бид одоо ч халгай шампуна хэрэглэсээр л байна. Монкрем халгай брэнд. Түмэгч болохын дуучин болж 20 жил байх хугацаанд дуучин байх хугацаанд ээж ихш дүүнэртэйгээ ингэж нэг нэвтрүүлгээр гарч асуудаа байхгүй ингээд өнөөдөр ээж ихш дүүнэртэйгээ хамт нэвтрүүлэхт орж байгаадаа баяртай байна. Ингээд ээжигээ угаасаа та бүхэн мэдж байгаа миний ээжийг. За тэгээ удаах ихч маань Нямсран тэгээд хамгийн том ихч маань Нямсран гэд энэ голын цэнгэр булааж та ихч маань. За тэгээ удаах ихч маань Мегмор Сүрэн гэд сувилагч ихч маань маань. За тэгээд цэнгэл гээд дараагийн ихч маань. Тэгээд би дөрөвт хөхт нь байгаа энэ айлын. Манайх 9 охинтой. Тэгээд би дөрөвт хэн. За тэгээд дараагийн дүү маань Ус аймгийн 2-р 10 жилд ажиллаж байна. За тэгээд дараагийнх нь Америкийн нэгэн улсын Сан Франциско хотод. Тэгээд дараагийн дүү маань Германы Мюнхен хотод. За тэгээд доороосоо 2-р дүү маань Бурма гээд менежер дүү маань байна. За отхон дүү маань Бат тогтох гээд одоо банкны мэрэгчлэлтэн дүү маань байна. Ингээд одоо өнөөдөр уулзж байгаатай бид нэр үнэхээр баяртай байна. Манай ихч дүүнэр маань жоохон сандраад бүгдээрээ бие барай суцгаач чинь. Одоо бие барихгүй. Эдгээр чинь бас нэг гэрийн нэг гэрийн одоо хөөгтүүд болж хэлэн зан ааш нь бас өөр өөр штэ. Төргөн зантаа хүнч байна. Тайван удаан ана занта темирхүү хүнчл байна. Тэгэд одоо ер нь хамгийн төргөлг нь бол нэг гурван охин байд юм аа энд. Сэнгэл байна. Энэ бимби жаргал байна. Бурма байна. Энэ дотор суухаас. За тайвд нь бол энэ том охин дараач нь охин юм. Энэ баг охин. Энэ гурав их тайв. Яг ядгараас ууц. Ядгараас ууц байна. Энэ хайж. Манай ээч нөгөө сайн дүрэн уран сайхан ч нэг болсон да тийм багийнгийн багш учраас нөгөө айгүй тийм авьяастай. Тийм болохоор бид бас ээжигээ дуурайгаад бас жоохон уралгийн бүгд жигдхэн мэдрэмжтэй. Нимсрэгч байна одоо 9-р ангид байсан билүү? 9-р анги би 8-р ангид тэгээ дүүнэр аваад сумд нөгөө зурагч нь аймгийн төвөөс очдог байхгүй юу? Тэгээ тэнд очих ирэхлээрээ бид бүгдээрээ зураг авах гэж их хөөрсгөлж очиж бүгдээрээ гэртээ гоёцоогоод зурагчтай хүлээгээд бүр орой олт байж байгаа зурагч нь ирэхээр тэгээд зураг авах болж ясан юм зураг байна. Дээр үн 81 оноос бүгдээрээ ийсэн хөвчөлдсөн. Би уртын дууны аг боллоо гэлээ. Хөөхөө гал ингээл наатлан дасгал ингээл ээ гал ингээл хоолойны цохилт моглох гэдэг. Одооних шиг ингэж хийж чадахгүй шүү дээ. Шигшил цохилт моглох дүү хийж чадахгүй. Тэгэл оролдоол уртын дуучин болох гэж оролдож байсан. Тэгээ манай гэрийн хүү манай дүүнэр бас хамт оюутнууд байсан юм чинь. Манайч одоо 7-8 оюутнууд манад амьдрэх байлээ шүү дээ. Бид нар нэг гэр бүлд манад амьдрэх байсан.
Тэгэл тэд нар хүүе оо юу сони ангид орцсон юм бэ тагаал намайг шоолдоод юу сони оо хүн бүхэн оо уртын дуу гэж оо хин сонирх юм би наа чин настай хүний дуулдаг дуу үздэй нэ тэр яг л намайг шин тоохгүй ойлгохгүй тийм байсан. Тэгэл жилийн дараа 2 жилийн дараагаас оо нэг уртын дууны дөртөө болоод ирэнгөт а одоо л болж гингээд тэгэл яах вэ бүр сургуулаа төгсөөд энэ төмөгч чуулгын уртын дуучин болоод бас тодорхой хэмжээ хугацааны дараагаар цомбо одоо чи одоо л уртын дуучин болж эхэлж байна гэж хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр уртын дуучин болно гэдэг бол маш их хугацаа шаарддаг. Айгүй тийм хэцүү мэрэгчлийг би өөрөө анханасаа л дурлаад сонгоод авсан. Тэгээд хамгийн гол нь одоо энэ мэрэгчдээ яагаад дурлаад идэгэн гэхэлээр дэлхийн орнуудад гадаадын орнуудад болон Монголд ирсэн гадаадын жуулчлал одоо өөрийнхөө соёлыг сурталчлаад энэ сайхан уртын дуугаа дуулахт бол надаас үр дуулж чаддаг хүн байхгүй. Энэ Монголын ард түмний энэ сайхан соёлыг мэрэгчлийн хүн биел дуулж эдгэрт үзүүлэх хэрэгтэй гэдэг тийм бахархлыг надад өөртөө төрүүлсэн учраас би одоо энэ мэрэгчлэлтэй амар хайртай, амар дуртай. Ямар ч хүн орж ирэхэд бол бүгд гараад явна. Нөгөө талаар нь. Хүмүүс энэ талаар ирэхэд зүүн нөгөө талаар нь бид нар дүүнрөө бүгд нэг нэгээр дагуулад гардаг аах. Тэгэл араас ээж нэр цохно. Цомбо, цэнгэл аль нэг нь нэг хүнийг заавал үлдээ. Тэр хүн үлдэнэ. Бусдын бүгд дүүнрөө дагуулад авах шүү. Эсвэл гэрт хүн байхгүй. Хүн нэг хүн орж ирсэн ч тэр хоёр хүн орж ирсэн ч тэр. Эсвэл гэрт бид нар байхгүй. Бүгд хүн орж нөгөө талаар нь бүгд дагаал гар явчих. Тийм байсан шүү дээ бид нар бас. Энэ нөгөө эрэгтэй эмэгтэй хүүхдийн ялгааг би хүнтэй суусан цагаас л мэдэрсэн юм. Тэгэхээр тэрийг яаж мэдэрсэн гэвэл манай нөхрийн талч одоо 7 хүнийг охин тайлахгүй юу? Айлын том хүү. Би бол 9 охинтай айлын дунд охин. Тэгээд бид хоёр хоорондоо суугаад оюутан болоод хоёулаа Улаанбаатарт ирээд хоёулаа манай дүүнэрч байсан, инквирийн дүүнэрч бас байсан. Тэгээл нөгөө эрэгтэй хүүхдүүдээс гаргахааш, эмэгтэй хүүхдүүдээс гаргахааш бидний амьдрал чинь хоёр өөр орчинд байгаа байхгүй юу? Эрэгтэй хүүхдүүд чинь бол хувцс хунраа хамаагүй тайлал ингээл ус төлөө мөлөө авчирсан гэсэн хамаа намаагүй ерөөсө тийм дэг журамтай биш. Хоол унд идсэн ч хилээ гэсэн одоо арай том аягаар ч идэх юм уу дахин маш хурдан хоолооны үйлөл. Тэгтэл охин хүүхдүүд бол өгсөн аягтай хоолыг л манай дүүнэр бол өгсөн аягтай хоолыг идэл тэгэл цааш очивол нүгөө аягнуудаа сайхан угааж цэвэрлээл цаашаа дээшээ тавиал гэр орноо цэвэрлэгч юм. Тэгэл тийм байсан бол яг тийм эрэгтэй эмэгтэй хоёр хүүхдийн ялгааг бол тэгж л мэдэрсэн шүү дээ. Өнөөдөр одоо ингэ сугалсан юм чи ээлтэй зариулаад нэг сайхан дууд болоод яаж юм. Миний ээж сайхан ээж миний зөөр гоо миний ээжийг дуул. Тэгээд эхлэх тавтай. Эхлэх. Эдэш уурн Oh,
болоодий. Болохгүй ээж. Болохгүй ээж. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mild Cosmetics. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Mild Cosmetics гэдэг одоо энэ Японы алдартай юм брэндүүдийг оруулж ирдэг компани гэдэг. Тэгээ таныг мөнхийн залуу байгаарэ, тэ? Байгаль дээлтэй юм бүтээгдэхүүнээр үйлдвэрлэсэн энэ хөө одоо гоо сайхны ээж бүрдлийг одоо ингээд танд бэлгэлээрэй гэсэн магаа. Тэгээ та одоо энэ тосыг төрхөөл улам залуу сайхан байх нь шүү дээ. Тэ. Энэ заавар. Энэ одоо яг хөвгшрэлтэй эсрэг ээж бүрдэл юм ээ лээ. Оо тийм. Тийм. Тэгэхээр яг таны насыг ингээд зогсооно гэсэн үг шүү дээ. Тийм бай. Тийм. Бүгдээ болж явах юм байна л да. Ирч хүчээр дүүрэн өөртөө ихтэй ихлүүлэхэд Mild Cosmetics тусалдаг. Амьдралын хормоч бүхэн үзэсгэлэнтэй. Дотроор ёстой янзтай байдаг юм шиг. Тэгээд комик бүртгэв. Зовхны кремтэй юм байна. Зовхны тос. Их сайхан байлгаа уулаа. Та нартай их баярлалаа. Нэвтрүүлгийн ивент этгээгч Алгай брэнд. За мөн адилхан бас манай нэвтрүүлэгтээ бас хамтран ажиллаж байгаа Монкремийнхэн. За та бол багыч хэрэгэлдэг байлгүй дээ. Энэ Монкрем чи ууган 30 гаруй жил одоо яг Монголын түүхэнд бас энэ гоо сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. Энэхүү компанийн таны одоо үс гизгийг сайхан одоо тийм үү өтгөн сагалгар урт залуу байх үеиг шиг урт сайхан үстэй болдорой тий. Тэгээ энэ бас биеийн сайхан гоё юм савантай юм байлээ тий. Ийм сайхан ийж бүтлээс эко бүтээгдэхүүнийг танд бас бэлэглэрээ гэсэн юм. Тэгээд тань бэлэглэж байна. Ийм сайхан бэлэг өгсөнд их баярлж байна юм. Одоо энийгээр гоёх юм байна да, залуулах юм байна. Хүүдээ үргэлж сайн сайхныг хүсэх ээж минь үсийн минь хаалга шампунаар угаадаг байлаа. Анхны болцондо яарч таалагдсан охиндоо тэмүүлэн очих хүртээ би хаалгаан шампунаараа үсээ угааж гоёдаг байсан. Түүнтэйгээ гэр бүл болж хөөрхөн хүүтэй болсон. Тэр үед ч манай гэр бүл хаалгайтайгаа байлаа. Хөрхөн хүү минь ч том болж 10 нас хүрсэн. Бид одоо ч хаалга шампуна хэрэглэсээр л байна. Монкрем хаалга брэнд. Энэ биений савн юм байна ээ. Энэ үсний шампунь. Тийм байна. Энийгээр биеэ угаагаад, энийгээр тоо. Оо, ёстой нэг гоёлох юм байна уу? Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mild Cosmetics. Бүсгүй та цагаасаа эрт цагаан үстэй нүүр тулчгүй. Салон Дефро цагаан үс болох зориулалттай бодгийг мэрэгжилтнүүд танд хүргэж байна. Салон Дефро нь Америк агуулагууд тул өнөр бүр 1 сар хагасын турш өнгөн барина. Түргэн хугацаанд өөрөө бодох хялбархан хэрэглээт. Дөрвөн төрлийн тэжээлийн найрлага нь үсийг гялалзууж, гаргамшиг зөөлөн болгоно. Та 6 төрлийн өнгийн сонголтоос өөрт тохирохыг сонгоорой. Салон Дефро эмэгтэйчүүдэд зориулсан үсний бодлог. Би одоо 50 гартлаа тий 50 хэд хүртлээ ээжтэйгээ байна гэдэг бол өстой үнэхээр эрхэм дээд юм. Тэгэл одоо үргэлжил ээж минь бодогдтой штэ. Миндэ гэд нэг ихчээд гэсэн тэр ингээ манад орчихдоо цэцгүүд юу вэ да цэцгүүд сайн уу гэж орж ирдэг байхгүй бид нэр. Тэгэл бид нэр цэцэг гэлээ гээл бид нэр инээлдэд идэг гэсэн хамгийн гоё үг хэлдэг байсан хүн бэлээ. Тэгэд тэр миндэ ихчээ минь бас хэлснээрч одоо бид нэр одоо 9 сайхан цэцэг болов сайхан гундахгүй амтахгүй өнөөдрийг хүртэл одоо ээжтэйгээ хамт ингээ сайхан амьдарч байгаа бол хувь тавилан гэж бодож байна. Тэгээд ээж минь сайхан энэ сайхан нэвтрүүлгээр ээжийг минь оруулж одоо бид бүгд бас тодорхой амьдралын нэг сайхан азтай хууцыг өгж байгаа 25 дугаар телевизээр хамт олон та бүхэндээ маш их баярлалаа. Ээжтэй эрүүл энэ газ жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөөч ээжтэй 9 сарнаг сэтгэлийн цагаан сарнаг одоо ээжтэй бэлгэлье. За энэ сайхан нэвтрүүлэгтээ энэ улан наруун ээжүүд орж ярилцлага хийдэм байл. Тэвнийг одоо би үргэлж хаарж үзэж байд их сайхан нэвтрүүлэг байдсан байл. Тэгэд энэ сайхан нэвтрүүлэгтээ надыг оруулж ярилцсаж байгаад нь би их баяртай байна. Сэтгэл их өндөр байна. Тэгэ танаа телевизээ хамт олонд ажилд намжилт амьдрал нь нас жаргал эрүүлэнх сайн сайхан бүхнийг хүсэн ёо.